алт хоёрын шүлэг өвөр Монгол. Хан мэт нийгмийн алтан хөвлөйдэн тээсэн хатаргоо өөлөн хиндэрхэн болохнууд хаяа хэрхэггүй зовлон хамт тан тулсан хаттын мөнлай бүртийн үг хөнгөрөөд хавт хасрын үрс мэрэгэн харваач хорчин хатгалтахын цагт оройлж ордог урууд мангууд эртний үг бодомчрийн хойчос баруун зүүн байран эзний минь нэмийг сахиж нойргүй холсон хишгтэн харцхай шууны жигүүр болон өртөн харуулслын шүлэг үтсэн гэлгүүдэй баатрын сүнэд дахил тайлга таслаагүй эзэн хорооны дарахад та бидний сүнсийг элгэндээ нандгансан ордос авга нарын дээдс бүх билгүүдэн цээжинд ахигэн харуулсан гуниг хамтагцаар байсан атал хаг завчуулсан мөрнөөсө халуун цусхан цавруулж хасаг тэрэг үүрчэрсэн би сэтгэлийн тэнхээ Даян хааны үр төрвөлдийн хойчос тамчин талын эзэн баруун зүүн сүлэд хожуу үеийн хаадын голомт ширэлсэн нутаг хатан голын хөндөй алтан хааны хөхөт язгуурын хэл аялгуу гацх шүдэн хадгалж яалтач үгүй үлдээсэн босоо мөнгөлөвч хээр шандуугийн шарталд харуулслын дуу зохиож цамцан дэрэмцсэн үнэн зүрхний гуниг Үхэхт хам бат мөнхийн зургаан түм Монгол Урайха халах захар Юншоо бүү төмөд ордос Дөрөн дээрээ үндийж үтсэн түүх Дүчин түм Монголын дөрвөн сая үрс Гартаа бүлтээ бүхчүүдтэй үзмчин хушуунд төрж Гангийн урсгал хашсан ухаант хүн гомбож Аниргүй цэнхэр зэрглээнээс хоосон чанарыг таньсан Алчаал харан багван дандар Мэргэд мэргэд эн дээд Эрдмийн өргөл завлсан ванчин балын хөвгүүд Эрдний сэнти заларсан лувсан зүлтмийн захар Боржгод түүхийг товчоолсон сэцэн лумигийн гарчин Болор эрхийг зангидсан Раш пунцгийн байран Мянган хэгээс цатруулсан дарамгүй шин жарууд Мэргэн гэгээний мэндэлсэн эрмгий түүхтэй урууд Эрдний товчиг зэтэлсан саган сэцний ордос Эрдэмтэн мэрэгдээ тоочвол шүнийн учиг өвөр Монголоо хайрлан саналзах сэтгэлийн агаар нэг асан халуу тэгчин мэрэлсэн оннуудын бургат харчин ван хайшаан гүн гадаа мэрэн хамгийн дунд мөхөрсөн нуун заяагийн дөрхөм богд жавцсан дамбыг гамингийн шоронгоос суллаж буян нэмэх цохолчийг хүний зэрэгт хүрхсэн зонголон орлосоос тодорч харсан гүгүн Зорхтүү атар тогтохын үлгэр домг шиг амдрал. Их нутхан тэмцсэн эзнээгийн хуучин даргууд. Эдрээ ончроогтэй 20-р зууны үмэн. Элгэн садан монголчуудын амдамцсан нэрэ. Ийш тийш нүдэлсэн их хатаггүй түүх. Байлдаж олсон тусгаар тогтон лимэн төлөө. Баатарл үгүйл эр зоргийн дуйл болоод. Бат хүний гиндэнд зогсоогоороо нөгцсөн. Баргын манлайван дандан сүрэнгийн хойчос далай сайхан хилээ хари үхтээ хутхаагүй дархан муу мянган батхаалганы монголчууд дайраа дэрвэл далай шиг өвөр монголын хээр тал дасад суусан нутаг амд нөхтөн санаж байна ухсаа гарлан эрвэл яахын аргагүй садан удаан жилийн нөхрөлөлд сэв суулгахгүй анд уруул дорд дойвч Элэгд ордойд гүн үнэн улас тустаач үндэс нэгтэй өвөр Монголоо